Миний бие Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд ард түмнийхээ итгэл найдварыг хүлээн Монгол улсын ерөнхийлөгч төрийн тэргүүнээр сонгогдсон Монгол улсын ерөнхийлөгчийн тангараа өргөлөө. Монгол улсын зэвсэгт ерөнхийлөгч зэвсэгт хүчний ерхий командлагчийн хувьд зэвсэгт хүчин төрийн зэргийн байгууллагын нийт бие бүрэлдэхүүн бэлтгэл болон чөлөөнд байгаа ахмад дайчид та бүхэндээ гүн талархал илэрхийлж улс орныхоо тусгаар тогтнол аюулгүй байдлыг сахин хамгаалах эрхэм бөгөөд хариуцлагагүй боломт нь өндөр амжилт хүсэн ерөөё. Түүхийн бүхий л үед Монгол зэрэг эх орон ард түмнийхээ өмг түшиг байж төр улсын тусгаар тогтнол газар нутгийн бүрэн бүтэн байдал хэд хязгаарын халдшгүй дархан байдал ард түмнийхээ амар амгалан амьдралын баталгаа мандан бадрахын бэлэг тэмдэг болж ирсэн түүхтэй билээ. Миний амьдралын бүхий л цаг үе зэрэг арим төрийн зэргийн байгууллагуудтай холбоотой явж ирсэн. Би зэвсэгт хүчин төрийн зэргийн байгууллагуудынхаа ололт амжилтаар бахархаж алдаа ононд нь санаа зовж явдаг хүмүүсийн нэг. Зэргийн хүн барагтай бол би зэрэг би эх орноо хамгаалагч гэж бахархаад байдгүй ч харин эх орон дуудсан цагт хамгийн түрүүнд очих тушаалтай хүмүүс бол зэрэг ирс байдгаа. Зэрэг арим хүнийг зовлонд гонддгүй жаргал ташуурдгүй болгон хүмүүжүүлдэг юм а. Миний бие зэргийн сургууль төгсөж ард эрд зэргийн тангар өргөсөн офицер хүний хувьд зэвсэгт хүчний ерөнхий командлагчийн хувьд Монгол улсын тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдлыг сахин хамгаалах төрийн зэргийн байгууллагын нэгдмэл байдлыг хангах батлан хамгаалахын эргцүүлэн шинжилгээг гүнзгийрүүлэх зэвсэгт хүчнийг мэрэгсэн чадварлаг болгон хөгжүүлэх зэрэг дайчдыг инхийг сахиулах болон улс орны стратегийн бүтээн байгуулалтад оролцуулах хил хамгаалтыг бэхжүүлэх зэргийн цолны үнэлэмж зохис тарилцааг бий болгох зэвсэгт хүчин төрийн зэргийн байгууллагын албан хаагчдынхаа нийгмийн хамгааг сайжруулахад та бүхэнтэйгээ хамтран зүтгэх болно. Өнөө үеийн Монгол зэргүүд өвөгдөөцөөс өвлөгдөн ирсэн дайчин уламжлалаа нэр төртөө үргэлжлүүлж хүн төрөлхтний инх тайван аюулгүй байдлын төлөө нэгдсэн үндэсний байгууллагын инхийг сахиулах бол үйл ажиллагаанд өтвөгтэй оролцож эх орон ард түмнийхээ нэр хүндийг дэлхийн тавцанд өндөрт өргөн Монгол зэрэг дэлхийн зэрэг болж чадсныг ёслолын энэ арга хэмжээнд тэмдэглэн хэлэхэд таатай байна. Эх орны төлөө зүтгэж буй зэрэг эрс та бүхний ард гэр бүл үр хөвгч нь байдаг. Зэргийн хүний гэр бүл бол зэвсэгт хүчний батвих ард тал ёс суртахууны үндэс суурь болдог гэж би боддог хөө. Тэд үнэн сэтгэлээр төсөр хатуужилтайгаар ажил амьдралын хүнд бүрхийг хамтдаа даван туулж эх орны төлөө үйл хэргийн төлөө өөрийгөө зориулахын үлгэр жишээ болсон хүмүүс байд юм а. Амжилт ололт алдаа оноо бүрийнх нь ард сэтгэл тогтлон байдаг зэргийн албан хаагчдынхаа ар гэрийнхэнд та бүхэнд Монгол улсын зэвсэгт хүчний ерхий командлагчийн хувьд чин сэтгэлийн халуун талархлыг илэрхийлье. Эрхэм дайчдаа зэргийн хүн эх орноо үр зүрхнээсээ хайрлаж хариуцсан ажилдаа жинхэнэ ёсоор эзэн байж шударгас сахилах хариуцлага хичээл зүтгэлээрээ ард олноо үлгэрлэн дагуулах учиртай. Энэ бол зэрэг эрс бидэнд эзэн Чингис хааны эрхэмлэн захиж үлдээсэн өглөө бүр санаж өдөр бүр дагаж мөрдөх алтан сургаал билээ. Баатарлаг дайчин уламжлал бахархах түүхийн баялаг түүхтэй зэвсэгт хүчин төрийн зэргийн байгууллагын эрэлхэг дайчид та бүхэнд ажлын өндөр амжилт хүсэн ерөөж өн эртний түүхэд Монгол төрийн сүлд тэмэр мөнхөд ивэж явахын үлдээтэй сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. Монгол зэргийн сүр хүч тог хямар үеийн үед мандан бадрах болтугай Монгол улсын төлөө зүтгэе. Ураа нөхтөө!